Good morning. Өглөөний мэнд, бүгдээрээ сайхан амарсан уу? Миний өгийн тоглоомууд нь ээжийн үг хүлээгээл байж юм да. Алийг унах юм ээж өөр? А? Минийх алийг унах юм? Ээжийн сайхан залуу. Ээж хоёр бууж ирж байна. Бусд нь унтаж байна. Тэ. За, ээжний утас нь будаан дотор 3 хоног байлаа. За, одоо нэг минийхөө авч. Ээж нь ар талын батарей. За, ингээд Let me check. Будаа минийх. За, ингээд залгаад үзье. Look. Look. Ээжний утсыг дэлгэц нь яг хэвээр юм те. Give me. За, ингээд цэнэглэе. Ээд нь цэнэглэх юм байна. Нараа. Би дөрөв агаагийн шүдийг цэвэрлүүлэх гээд шүдний эмнэлэг дээр ирсэн байна. Хай, агаа ирсэн гоё юм ээжийнхөө. Агаа ирсэн гоё юм уу? Чи ээжийнхөө мама наашир дуулаад өгч. It's hurt? Yeah. Би дуулч тэд нар. Bye bye. Машин байж на. Bye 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 bye. Нагад мата тая. Аа, бэби дуулчлаа шүү дээ. Би хүүхдүүдтэй энэ орган талаас олчтой. Whole milk-аас. Аа. Milk. Аа, за миний хүн I go home. Аа, за хөргөчөө хаач. Би дөрөв хүнсээ цуглуулж байгаа. Аа, ээж сүг нь. Сүг. Ийшээ тавь, Эван. Сүг ийшээ тавьчих. За, өндөг авна. Мм. This is golden. Аа? Kiwi is yummy. Yeah. This one? This one. No, this one. Or like this. Yeah, I like this one. I'm good. Let's go. Okay, Mom. Гадаа нэлээд халуун байгаа болохоор бид дөрөв ice cream авахар шийдлээ. Ээд нь popsicle яах вэ? Агаа ice cream авъя гэсэн шин. Вика дотор хүүхдүүд идэх cookie үнэгүй байдаг. Тэгээ эндээс эд that one, that one, yeah, that one. Аа. And one for baby. Thank you so much. You're welcome. Have a great day. Same to you, dear. Okay, let's go. Say thank you. Edney, say thank you. Thank you. За, явъя. Бүх авах юмнууд авчлаа бид дөрөв. Ямар байна Эвэн? Эдний ширээ хоёр усаар байлдаж байна. Миний хордлоорой хурдан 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 хордлоор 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 миний сайн зогсоо зогсоо буудаар ээж яг зөв. Yeah, зөв. Сайн буудаар ээж. Бүксээ өгөөд байгаа. Аа, ширийг буудахаар Эд бөгсөө өгөөд байгаа гэнэ. Нуруугаа харуулад байгаа юм биш миний юу? Эд нь үнэн сэргэлэн хараа. Тэр яс мэлхийг авснаа урдаас хамгаалт тусгаад байгаа байхгүй юу? Ширийг усаар буудахаар. Хааны чамааг бодвол үнэн тактиктай байлдаж чинь дөө Эд нь. Алим маань болоод бүгдээрээ доошо пүт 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 гээд доошо унаад байгаа. Want to help? Help. Энэ ээжийнхэн штэ. Эд нь Эвэн хоёр өөрсдийнхөө ховинг авчих. За, бид гурван Mommy, help me. болсон алимаа түүгээд. To hold me. Okay. Үгүй, энэ том green-ийг авах юм уу? Which one? Энийг авах юм уу? The green apple. Оо, green apple авах юм. За, тэг за ээж нь байна. Apple. Apple. Wow! Нөгөөх нь бас хамт давхар унасан уу? Оо, одоо baby оо гэнэ. This one. This. Wow! This. This one. Мм. Оо, яг зөв. Yes. За, baby өөрийнхөө хувийг тэгээрэй. Аа, яг зөв. There we go. Бид гурав өнөөдөр зөндөө алимны компот хийхээр төлөвлөж байна. Магадгүй нэг 10 литр компот. Яагаад вэ гэхээр маргааш. Бид гурав нэг гоё Mommy, I талархлын уулзалтанд очих гээд бас бусад хүмүүстэй талархаад өөрсдийнхөө байгаа юмаар дайлъя гэж бодоод компот хийхээр шийдлээ. Mommy, Аа. I done. Боовгийн хоёр тогоогоор дүүрэн баримжаагаар бараг 10 литр алимны компот хийж байна. Алим маань зөөлөн гал дээр 20 минут бараг буцалж байна. За, алимны маань ерөнхий жор маш энгийн. Хатаасан черри би хийгээд тэгээд одоо ингээд ground cinnamon хийдэг. Тэгээ бор элсэн чихэр өөрсдийнхөө амталгаагаар хийгээл болоо. Энэ алимны компот маш энгийн, эрүүл. Өнөөдрийн танин мэдэхүйн цагаараа та бүхэндээ хүүхнүүддээ зориулаад бид нар заримдаа нүүрээ мейкап хийчээд дараа нь цамцаа өмсөхөөр цамцаа ч юм уу подволкоо эсвэл палаажаа өмсөхөөр энэ маань ингээд нөө мейкапны крем эсвэл пудр болчихдог, тийм ээ. Тэгэхээр энийгээ яаж өмсдөг талаар та бүхэнтэйгээ хуваалцъя гэж бодож байна. За, танд өмсөх гэж байгаа хувцас маань амун танд ямар ч уут иж болно. Цаасан уут, гялгар уут эсвэл юм хүнсний уут ч ээж болно. За, яаж өмсдөг талаараа та бүхэнтэйгээ хуваалцъя. Эхлээд уутаа толгойдоо углаад ингээд нүүр маань нүүр будалт маань цэвэрхэн, өмсөж байгаа хувцас маань цэвэрхэн, ямар нэгэн мейкап болоогүй. Ингээд зарим ээжүүд хэрэг болж магадгүй. Амжилт. Өнөөдрийн хоолнд chicken чараад дээрэс нь mushroom smoke хийжээ. За, одоо ингээд жоохон болоод ирэхээр нь улаан чинжүү хийгээд цонгийн хийгээд гаргана даа. Амтлах чинь зөвхөн давс. Тэгээ юм Солонгос улаан чинжүү байдаг тий. Энэнээс жоохон хийгээд болоо. Өнөөдрийн хоол бэлэн боллоо. Chicken мөхтэй улаан чинжүүтэй. Дээр нь би ногоон цонгийн хаяад өгсөн. Помидор авокадотой. А хайртай нэг найз маань шинэ хаус авсан. Өнөөдөр найз хүүхнүүдтэйгээ найзынхаа баярыг хуваалцах гээд бид гурав гэрээсээ гараад ирж байна. Өө, эдний нойр нь хүрч юм уу? Ядраа юм уу? Achoo! Өө, ядраагүй юм уу? Бэби бол унтчих тий. Ээжийн хоёр хүү Догийн анигийнхаа өгсөн гоё подволкоор гангарцсан. Баярлалаа минь найз миний хоёр хүүд гоё подволк тоглоом өгж байгаа болсон. I'm rabbit juice. Come on. Nice house. How about this one? Аа. This one? Эд nice house гэнэ. Ямар гоё хотхон бэ? Тийм ээ миний хүү. За, анагийн хаалгыг ног ног гэж хийж. Яа. Орой 10 цаг болж байна. Бид гурав дөнгөж орж ирж байна. Хоёр беби замдаа тас. Найз хүүхнүүдтэйгээ өнөөдөр найзынхаа баярыг хуваалцаад нэг оройг маш сайхан өнгөрүүллээ. Ингээд найзынхаа гэр бүлд аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Бүгдээрээ сайхан амраарай. Баяртай..